Hello. Одоо ASMR эхэлж байна. Тэгээд жоохон сул сонсогдож магадгүй сул сонсогдож байгаа ийм хэдий жоохон цаанаас нь тэ төхөлж өгөөд. Үгүй. Тэгээ үүнийг сонссон байгаа. Биенийх Ингээ ордон зүгээр дагаад юм айдсан тэр тэ. Амар шүү. Тий, ингээ камера ингээ би ингээ камера энэ дээр ингээ. За аваад байгаа Тэр чинь аваа юм. Нэг тийм гоё юм. За нүдэн чихэртэй араас удаан нөх үү? Нүдэн чихэр чи наацаа хийж идчихэж байгаа. За шууд энэс нь эхлэе. Энэ араас удаан нөх үү? За чихэр гоё. За надлаар камер руу. Ийм гоё. Чи өдгөө даа гоё хийж. Дотор нь аймар гоё юм байна. Ямар дуу Өдөө өх юм бэ хэлээч. Би энэ 10-аас 8 оо. Би нүдэн чихэрт болохоор 10-аас 7.1. Би нүдэн чихэрэд 5 оноо өгнө. За одоо энийг хэлье. Би 8 ба. А энэ 8-ыг. За та нүдэн чихэртэй араас удаан өгнө. 8. 8. За одоо та хоёроос асууна. За одоо энийг хэлье. За эхлээд энэ шиг заяа. Бараа. Үгүй чи өөрлөн харуулаач тий. Уучлаарай манайхаа. За одоо сонгож үзье. Аа хардаж үзэр. Та хэдэг өгөх вэ? Аюу дотор юм ягаан өнгөтэй байгаа. Аймар гоё. Аймар гоё. Ер нь 10-аас 7. За би За би бол аймар шударга хүн. Оо хүү. Хамаг юм унгаагач байна. Суух газар хүн чи яаж байгаа юм бэ? За за. За чи би шууд. За одоо Би бичлэг хийё. Миний хараа муухай. Оор юм бэ. Ингэж байгаа ингэж байгаа. Ингээ аймар гоё юм байна. Өмсөж гоё юм байна. Би энэнд шоколад. Какао. Какао? Үгүй чи какаотой борцох шиг. За За одоо яах вэ гэхэлэр. 10-аас яа нэг гоё 6 өгч. За одоо Одоо энийг хэдий, энийг хэдий, энийг хэдий. За за.